Тэгээ өглөөтэй хамт байгаа хүмүүс зүгт та бүхэнд баярлалаа. Студид хөгжилтэй аялал компани захирал Бацаахан үйлчилсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэнд хүргэе. За тэгэхээр хөгжилтэй аялал компани маань 8 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр ер нь бол аяллалын одоо чиглэлүүдийг байнга одоо шинжилж шин шин замуудыг бас тавьж явсан бас олон жилийн түүхтэй сайхан аялал жуулчлалын компани гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ удаа бас олон жил бас хийж явсан одоо Кантан Пэр 2024 гэдэг энэ том үзэсгэлэнгийн талаар бас мэдээлэл төрсэн болоо гэж бодож байна. За, бүгд өглөөний мэнд төргий. Тэгээд нийт телевиз үзэж байгаа Монголын бүх өнцөг болон бүрт гарч байгаа телевиз харан сууж байгаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд өрн цаг хавар ирээд сайхан одоо бүх юмдээ цэцэгдээ бүтээн байгуулалт эхлээд сайхан үйлрэл шүү дээ эн чинь. Дөрөв хавар үйлрэл. Ажил ундарч идэг. Ажил ундарч идэг. А тэрнээс ихс яг ажиллагаа бид бүхний ажил яг өндөрж байна. А тэгээ хөгжилтэй компани одоо 8 дахь жилдээ бас үйл ажиллагаа явуулаад гадаад бас 17-8 орнд бол яг тогтмол үйл ажиллагаа явуулаад эхэлсэн одоо явж байна. Тэгээ энэ удаагийн онцлог маань энэ удаагийн 4 сарын 5 сарын онцлог маань бол юу вэ гэхээр Кантон Пэр үзэсгэлэн олон улсын үзэсгэлэн Гонжу утдаг жил болгон зохион байгуулагдаг. Жилд 2 удаа зохион байгуулагдаг. Тэгтээ 1950 оноос эхлээд одоо энэ жил энэ хаврынх нь бол 135 дахь удаагийн олон улсын үзэсгэлэн Гонжу утгад болж байна. Энэ маань юугаараа онцлогтой гэвэл одоо яг бард нь юу луу жил бизнес эхлэх гэж байгаа, бизнес хангарааг одоо өргөтгөх гэж байгаа, тэ тоног төхөөрөмжөө сайжруулах гэж байгаа, цар хүрээг эхлэх гэж байгаа хүмүүст бол маш том боломж гэж хардаг. За Кантон Пэр нь ямар утгачтай гэвэл ерөөхдөө бол хятадын одоо Гонжу хотод болдог 2025,000 гаруй үйлдвэрлэгч техник технологи дэвшилтэд технологи танилцуулдаг олон улсын зах зээл дээр гаргадаг ийм том үзэсгэлэн. Энэ үзэсгэлэн үзхийн тулд дэлхийн 200 гаруй 10 гаруй улс орнуудаас зорин ирдэг. Америк, Сингапур, Европоос маш хүн ирдэг. Гонжу ч өөрөө 20 сая гаруй хүн амтай тийм том хотод тийм том үзэсгэлэн болох гэж байна. Тэгээ энэ юугаараа илүү гоё бол манай монголчууд илүү гоё өгөөчтэй даваа талтай гэсэн үг. Маш ойрхон, ийзгүй, тэ? А 4 цаг гарын нэсэд хүрэх газрыг 24 оны одоо 4 сарын 15-наас эхэлж манай хөгжилтэй айл компани Кантон Пэрд одоо яг тасралтгүй 6 жилийнхээ одоо 7 дахь жил дээр бид нар яг энэ бизнес аялыг зохион байгуулж байгаа. Энэгээр манах илүү даваа талтай. Энэ Кантон Пэр маань 3 шаттай явагддаг. Чиглэл чиглэлэн. Одоо эхний 1 сарын юу вэ? 4 сарын 15-наас 19-ний хооронд бол 4 өдөр болдог. Үндсэн яг Кантон Пэр нь бол 4 өдөр үзэсгэлэн болдог. Яг аялал маань 6 шөнө 7 өдөр болдог. Би яг үндсэн Кантон Пэр ярихад бол жижиг дунд үйлдвэрлэл гэр ахуй гээл одоо маш гол ингээл юунууд хэрэглүүд нь 4 өдрөө болоод дараагийн өдөр нь бол үе нь 2 дугаар үе нь бол барилга салбар одоо ингээл юу байдгийг. 3 дугаар үе нь бол 29-наас 5 сарын 5-ны хооронд идэрэгдэх ч юм уу те. Ийм 3 үе шаттай. Энэ 3 үе шаттан тус тусдаа бизнес эрхэлдэг хүмүүс тэр бизнесэл юу ан гэсэн үг байхгүй юу? Сонирхож очиж болно гэсэн үг. Манайх л Кантон Пэр л Кантон Пэр гэж ойлгодог байхгүй юу? Үгүй. Яг та ямар бизнес хийх гэж байгаа те. Яг юугаар одоо гарцсан. Нэг бол юунд хөрөнгө оруулалт хийгээд юунд зорих гэж байгаа юм. Гэтэл энэ ер нь бол эхлээд чиглэл маш судлах хэрэгтэй байгаа. Тийм ээ тий. Зүгээр нэг уул уурхаан чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг. Буруу чиглэл рүү нь явж очиад баахан им бүтээгдэхүүнний үндэслэлэн дээр очиж бол бас жоохон ойлгомжтой байх юм чинь тий. Тэгэхээр зэрэг яг зөв сегменттэй зөв оновчлохын тулд одоо энэ тэгэр 3 төрлийн одоо аялал байгаа юм байна. А 1-р үе шат гэвэл 4 сарын 15-наас 19-ний хооронд гэр ахуйн цахилгаан хэрэгсэл, хэрэглээний электроник ба мэдээллийн бүтээгдэхүүн, электрон ба цахилгаан бүтээгдэхүүн, гэрэлтүүлгийн төхөөрөмж, эрчим хүчний шин нөөц, шин материал, химийн бүтээгдэхүүн, техник хэрэгсэл, багаж хэрэгсэл, машин механизм, тоног төхөөрөмж, цахилгаан ба цахилгаан тоног төхөөрөмж, ерөнхий машин механизм гэдэг олон төрлийн барилгын машин механизм гэдэг байгаад байгаа юм. Энэ төрлийн үзэсгэлэнгүүд явагдах юм байна. За тэгвэл 2 дугаар үе шатны 4 сарын 23-наас 27-ны өдрүүдэд барилга чимэглэлийн материал, ариун цэврийн болон
угаалгын өрөөний тоног төхөөрөмж, тавилга, галтагоо, аях тавууг өдөр тутмын хэрэглээний керамик гэдэл гэр ахуйн эд зүйлсүүд бас энд дэлгэн тавигдах юм байна. Эхмэл одоо хэрэгслүүлчихэд юм уу те. За 3 дахь үе буюу 5 сарын 10 5 сарын 1-ээс 5 сарын 5-ны хооронд явагдах энэ үе шат дээр бол хувийн арчилгааны хэрэгсэл, ариун цэврийн өрөөний бүтээгдэхүүн, ийм эрүүл мэндийн бүтээгдэхүүн, имлэгийн хэрэгсэл, гэрийн тэмцэл амьдтын бүтээгдэхүүн, их хүүхдийн бүтээгдэхүүн тоглоом, хүүхдийн хувцс, хэрэгтэй эмгтийн хувцс. Ер нь энэ дээр бол нөгөө хувцс гэдэг бол бас их том ойлголт шүү дээ. Хаана бол хаана л одоо дэлгүүр хувцсны дэлгүүрүүд биш тэгээ манай Монголд бол ялангуяа. Тэгээ энэ чиглэлийн юмнуудыг бол жишээ нь 5 сарын 1-ээс 5-ны хооронд манай эрүүл мэндийн чиглэл тийм байна тийм. Гутал албан хувц тасалгааны хэрэгсэл цүнх чамдаан гэдэг яг нарийн мэдээллүүдийг та бүхэн бас доор гарч байгаа утсаар холбогдоод авах хэрэгтэй байна гэдэг хэлмээр байна. Ер нь бол өнөөдөр энэхүү хүчилттэй аялал кампан маань Кантон Пир нэрийн одоо сүүлийн хэдэн жилийн одоо ковид 2 жилийн хайлсан бол яг тасралтгүй 6 жил одоо 7 дахь жилдээ болж байна. Тасралтгүй одоо 7 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа гэхээр одоо эдний тий хамтарч ажилласан маш олон компаниуд одоо хөл дээрээ хөлөө олцсон тий маш том том бизнесүүдийг эхлүүлээд явж байгаа гэдгийг бас та бас дурдсан тий. Тий. Энэ Кантон Пирээс оролцсноор та юу гэх мэт нэг дундын жуулчлагч үгээр шууд бараа бүтээгдэхүүн юм уу үйлдвэрлэлээ шууд үйлдвэрлэгчтэй шууд харьцсан гэсэн үг байхгүй юу? Магадгүй одоо хувцсны бизнесэр хилдэг одоо юу гэдэг машины тоног төхөөрөмж одоо гоё чимгэл зардаг усууд одоо ирээн дээрээс ч юм уу Бээжингээс юм юугаас ч юм уу худалт авалт хийгээд дундаа нэг заавал нэг хоёр чинж ордог. А энэ Кантон Пирт оролцсноор та яг уу дундын жуулчлагчгээр шууд гэрээлээд авна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр магадгүй энэ VIP айл юугаар ялгаатай гэвэл болов нэгдүгээрт чиглэлт чиглэлийн энэ олон одоо юу гэдэг манай монголчууд ярьдаг ч нөгөө ногоо оргоны арьс нохо битүүний тураас бусна гардаг энэ дэр магадгүй гардгүй чиглэлүүд байгаа маш том тал байд тэ зүрлэлж хэлэх юм бол одоо баруун зүүн зам мас зүүн дөрүн зам өргөөсөө хойшоо 2.5 км тэм тэр том тал байд 25,000 гаруй үйлдвэрлэгчнэр техник технологи газар дээр ингээ үзүүлдэг. А манайх VIP юу онцлог юм бол нэг хүн явдаг. За магадгүй анхудаага явж байгаа суд байгаа штэ. Хаан юу байгаа мэддэхгүй ингээ алхаад байдаг, алхаад байдаг тий. За магадгүй машины тоног төхөөрөмжөд л унчих гоо сайхан дундуур нь ороод, тэгэл гэр ахын дундуур нь ороод. Юугаараа бид нар VIP-г бол бид нар олон жил хийж байгаа учраас энэ салбар нь одоо энчээнэл гарна. Ягдгүй бол манайд энэ ч төлөөлөгч нөр төлөөлөгч байгаа. Энэ салбар нь энчээнэл гарч. Ягдгүй бол манайд үржлээ бүртгүүлсэн байгаа. Энэ чиглэлийг сонирхож байгаа. Өөрөө сонирхож байгаа бол айлуум сонирхож бодолгүй л яах вэ? Энгээрээ давах талтай. Цагаа хэмнэх боломж. Цагаа хэмнэх боломжтой. Илүү тэр нөгөө нарийн судалгаагаа хийнэ гэсэн үг. Хоёрт давах тал юу вэ? Энэ нөгөө гэрээ хэлцэр хийхэд орчуулагч маш чухал. Магадгүй компаниас нэг 20 хүн донд нэг орчуулагч явна. Үндсэн чиглэлийн орчуулагч. А ягт гэвэл тэр 20 хүн чинь 20 өөр чиглэлд бүтээгдэхүүн сонирхож явж байгаа. Та магадгүй тэнцэнэ уулзалт хийх гэдэг бүтээгдэхүүнээр гэрээ хийх гэдэг. Энэ бол тэгвэл та тусдаа манахаас орчуулагч аа. Тэ? Энэ бол зүгээр нэг өвөр Монгол юм уу? Орчуулагч биш. Энэ манай компанид гэрээлтсэн. Хятад улсын аль жуулчлалын яамтай гэрээлтсэн. Аттестацлагдсан. Манай хөтөч байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр юу гэдэг? Өвөр Монгол дундаас нь бас юм орчих вэ? Инкве, тэкве гэсэн санаа зовхт юм байхгүй. Тэргээр манай кантон дээр манай айлал илүү онцлогтой. Хоёрт манайх одоо 4 хоног үзэсгэлэнд энэ чинь үндсэн 4 хоног л үзэсгэлэн байгаа. Бусад 2 хоног нь яах вэ гэвэл нислэгийн хугацаанд таарат цаашаа манайх нэм Макао айл оруулах гэж байгаа. Макаог нэг шин 2 өдөр болно. За. Макао бас дэлхийн бас хөгжлөөр гайхалтай ороо. 6 цанглийн одоо амралтын ороо тий. Энэ удаагийн кантон бэр үзэсгэлэнгээс үз чинь бас амралтч болно. Тэгээ Гонжудо бол шинэ хотын айл, Сувдан голын айл гээд зөндөө хөтөлбөр 6 шин 7 өдөр чинь өдөр болон хөтөлбөртэй. Хөтөлбөр дотор эхний хөтөлбөр яг уу энэ дандаа захирал бизнесмэнүүд явж байгаа. Энэ орон орой хоолн дээр хөлөөлтийн бизнес уулзалтын нэр утс солих зогөлж. Монгол бизнесмэн явж байгаа чинь дандаа энэ яг бол Монгол бизнес их гэж байгаа. Монголын зах зээл дээр л эдгээр оршин тогтнохч байгаа улсууд явж байгаа шүү дээ. Тэр чинь хоорондоо захирлууд танилц худалдаа авалт бас илүү таньдын өрөө бизнесмэн өргөж ийн гэсэн үг байхгүй. Хоёр дахь орооны үйл авалт ямар болох вэ? Энэ удаагийн айл дээр барилгын чиглэл хийх явж гэнэ үү? Тэ хөдөө жихуй чиглэл хийх явж гэнэ үү? Ахвэрэгдэх явж гэнэ үү гэдэг талаас нь бид нар яг
хоёр дахь өдөр бол хоёр дахь өдрийн уулзалт гэж юм бол нөгөө энэ дэр юу анхаарах вэ? Хятад улсын худалдааны төвийн зөвлөмж гэж манайд зөвлөө өгнө гэсэн үг. За ер нь энэ дэвшилтэд энэ тохиолдолд одоо ер нь 900 нар ийш шилжиж байгаа шүү. Технологи ийш шилжиж байгаа шүү. Тэ? Монголын зах зээл дээр ерөөхдөө эдийн засаг нь энэ талд бол илүү нэг хүн амын төвлөрсөн ингэж юм өргөн хүрээний мэдлэг бид тийм уулзалт юм. Тэгэхээр бид нар одоо юу гэдэг анх удаа бизнес хийх гээд одоо явж байгаа уусууд байгаа шүү. Тэгвэл илүү нэг зөвлөмж нь энэ гэсэн үг. Тэ энэ талаараа манайх VIP бизнес уулзалт дээр гуравтх нь юу? Тав хоттой буудал. Энэ ягаад гэвэл цаад бизнес хийх гэж хөрөнгө оруулах гэж хүн ямар буудал бууж байна? Ямар уусуутай харьцаж байна? Энд чинь маш том чухал шүү. Хороо өрөөнд одоо тийм ээ буудалтаа дуусаад гэрэлцээ хийхэд тэр буудал тав хоттой. Тэ ингээд ер нь бол илүү тийм VIP гэдэг юм. Тэ нүр бардам гэсэн үг. Тэгээ орчуулагч цайтай, өөр ингэсэн орчуулагчтай хажууд ингээ ячтай. Энтээс Улаанбаатараас нэг орчуулагч авч явна. Тэний тээврийн зардал хоол бууд. Бүүн тэрнээс илүү зардал гарна. Тэ шүү дээ. Тэ. За тэгэд ер нь ирээдүйн чиг хандлагыг л мэдрийг гэвэл нөгөө мэдээлэлд ойр байх гэдэг шүү дээ. Манайх ч нөгөө мэдээлэлд ойр байхын тулд яг одоо энэ тренд болоод байгаа тэр хандлага ирээдүйд магадгүй илүү их одоо ашиг орлого олж болох тэр бүх мэдээллүүдийг кантон бэр дээр очиж мэдэх боломжтой. Тэгэхээр магадгүй зөвхөн Улаанбаатарт л Монголд л нэг за нэг ямар нэгэн жижиг үзэсгэлэнгүүдийг хараал тээ. За ийшээгээ ирээдүй ийшээл яваад энэ даа гэж харах биш те. Бүр том дэлхийн том зах зээлийг очиж чиглэлийг бас мэдэх боломжтой. Хандлагыг бас мэдэх боломжтой шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр олон одоо харилцагч бүтээгдэхүүнүүд дундаас яг Монголын зах зээлд яг аль нь тохиромжтой вэ гэдэг өөрөө тухайн хүн маань очоод гар биеэрээ мэдрээд те бүтээгдэхүүн барьж үздэг юм уу хэрэгжилж үздэг юм уу яад юм те тэр бүгдийг л мэдрээд тэр хүмүүстэй нүүр тулж уулзаад илүү их том дэвшилттэй бизнесээ бүр томруулах боломжийг олох юм байна гэж ойлгосон. Ер нь тэр бизнесмэнүүд бол заавал очих ёстой л үзэгслэн байгаа даа шүү. Нөгөө хүн болгон математикч байхад бүг гэдэг шиг те хүн болгон бизнесмен байхад бүг. Тэгтээ тэр нөгөө яг одоо даярчлагдж байгаа одоо энэ технологийн 900 те хөгжингүй одоо орноос хөгжиж байгаа манай Монгол улс тэр ямар технологи ер нь одоо телевизээ хүрдэж байна. Бид нар ер нь бол те яг юг хэрэглэх ёстой юм те яваад энэ одоо юу гэдэг нарны эрчим хүч цаглаан хэрэгслүүдээ яг те аниг бол нефт нь явах юм уу? Тэгээ жижиг ах юмнаас үнэн санаагаа авч болохоор тэгэд магадгүй нэг усууд их ярддаг шүү дээ. За тэдэн төгөрөг за зээл гарчих юм байна. Тэдэн төгөрөг хаашаа өдөө хувцас авъя. Юу зарвал боломжтой гэвэл манай хүн ам чи хэд вэ? Улаанбаатар хүнд одоо сая 800 мянга, сая 500 мянга. Энэ зах зээл юу орох вэ? Манайхан чи тэг ажилхан нэг юм ихээр хушуурдаг те. Борооны дараах шиг мөнгө шиг гараад ирдэг. Энэ дунд одоо яаж зөв бизнес хийх вэ те? Ер нь хүн оройтдаг байхгүй юу? Ер нь бол заавал нэг удаа энэ жил эхлэх гэж байгаа байсна. За дараа жил болоо. За дараа жил гайгүй хөрөнгө оруулах гайгүй болоо гэж юм их хош тавих хэрэг байхгүй юу? Тэгж л ер нь очиж үзэж чаар нүдэрэ үзэж чихээрээ сонс гараараа мэдэр. Энэ бол за магадгүй манахаас энэ 4 сарын аялал магадгүй 100 гаруй 200 хүн явж болно. Би баттай хэлье. 80% нь бизнес эхлэнэ. Бараг шууд 80% нь бизнесээгээд өргөжүүл 10% нь яах вэ? Магадгүй намар ч юм уу. Дараа жил эхлэнэ. Заавал хүн тэнцээс идээ санаа авч ирдэг. Тийм, тэгэлгүй яах вэ те. Одоо ер нь л өдөр тутам л юм суралцахгүй бол хоцрох гээд байна шүү дээ хүмүүс. Тийм шүү дээ. Тэгэхээр цаг хугацаанаас хоцрохгүй тулд ер нь нас гэж голохгүйгээр ер нь тэгэл юм бүхэн л суралцаж явах хэрэгтэй байгаа юм л да. За тэгээд ер нь энэ том үзэсгэл нь тэр очиод бол олон зүйлийг үзэж харах боломжтой юм. Ялангуяа манай Монголын нөө зах зээлчин ер нь уул уурхаагаас их илүү хамаарлалтай болохоор уул уурхаан чиглэлийн хүмүүс бас илүү бас тиймхүү уул уурхаач одоо эхний өдөр нь хоёр өдөр байна. Ер нь бол машин механизм уул уурхаа хүнд машин механизм тэгээд эдгэр бол жижиг дунд үйлдвэрлэл болгоод эхний үе дээр байгаа. Тэгээд би нэг юм хэлж энэ яг та нөгөө тоор гарч байгаа хуцаар манай хуцаар та магадгүй явахгүй ч болно. За. А хуваар бүртгүүлсэн энэ тэнд бүртгүүлсэн байж болно. Манайхаас дэлгүүрэнгүй мэдээлэл аваарай. Бид нар бол хайргүй өгөн. Яг л бид нар жижиг юм л зөвхөдөл усууд шүү дээ. Би энэ ягд бол манайх ингэдэг байхгүй нөгөө кантон бол кантон нөгөө бүртгэлийн за бүртгэж явуул яа бид нар яад ингэж яадаг. Тэгж болохгүй. Тэр хүний хайран цаг хугацаа мөнгө төгрөг эдийн засгийг нь тэгж болохгүй. Тэр хүнд хэрэгтэй цаг хугацаанд л явна. Хинтээ явах нь гол юм биш.
Тэр хүн эцээ эцсийн бүлэгт хинтээ хөрөнгө оруулалт хийхээ өөртөө хөрөнгө оруулалт хийж байгаа юм баггүй юу? Тэ эдийн засаг ирээд Монголын эдийн засагт хөрөнгө оруулалт хийх хүн явж гэнэ гэсэн. Тийм учраас тэр хүнд маш сайн, итгэлтэй, үнэмшилтэй, маш найдвартай бид нар аль жуулчлалын үйлчлэгийг давхар үзүүлэх хэрэгтэй. Тэр бол номер 1 байх хэрэгтэй. Одоо миний гарт энэ 4 сарын 15-аас 22-ны хооронд явагдах энэ үйлчлэлгийн хөтөлбөр байна л да. Эндээс уншаад өгч болох уу? Болон болно аа. За 4 сарын 15-нд за би явлаа. За Улаанбаатараас Хөхөт руу явчих юм байна. За тэр өдөртөө бол Гуанжу тий. За олоос Чингис хаан сүхбатлаас нисээд за Хөхөтд очно. За өдрийн хоолоо тэндээ идэх юм байна. За тэгэд Хөхөтөөс Гуанжу руу нисэнэ. Буудалтаа амраан 5-оодтой буудалтаа очиод амарнаа гэсэн байна. За бүх одоо хоол унд бол цаанаасаа бүгдээрээ тий. За тэгэд өглөө 8 цагаас 17 цагийн хооронд маргааш 4 сарын 16-нд үзэгсэлэн болох газар дугаа очих юм байна гэд их олон янзын мэдээллүүдийг эрендээс авах боломжтой юм байна. За тэгэд бизнес уулзалт очих байгаа хүмүүс маань ер нь юу анхаарах байт яа ийм юм аваараа гэсэн сануулах юу байна. За хүмүүс очих байгаа юм а ер нь өөрийн гэсэн юм а ер нь тодорхой болгочих. Нэрийн утсаа. Тий. Хятад тал дээр нэрийн утс. WeChat байх хэвээр. Яг л тэр хүн чинь манай компаниараа очисон бол манай компаниараа хэд дамжигдахгүй байхгүй юу? Яг гэвэл та тэр үйлдвэрлэгчтэй нийлүүлэгчтэй тал өөрө харьцна. Тийм учраас гэрээ хийх, гэрээний дарамт гэж ер нь бол заавал бэлдэх байхгүй. Яг л тэр хоёр онцлогод байгаа байхгүй юу? Компани өөр, хувь хүн ч гэсэн өөр байхгүй юу? Тийм учраас нэрийн хуудас хэдэт тал дээр WeChat эргээд харилцан холбоо яах? Үсгэх. Юунууда бүх мэдээллүүдээ өөрчлөж өгөх. Бусдаар бол энгийн хэрэглээд бол манай айдаа санамж дээр байдаг зүйлүүд баг. Хоёрт за магадгүй нэг хүн худалдаа авалт хийх нэг за нэг юм авахар бодлоо таны хувьдас. За хэдэн гандаар ч юм уу те авах үйлдвэршил. Ача тэврийн юуны каргоны асуудал баг. Тэврийн асуудал. Энэ тэврийн асуудлыг манах бас давхар зурцлах боломжтой. Гонжуугаас ч юм уу аль хотоосны за хаашаа ачлуулах юм зам ууд юм уу нэг бол авиргын бомб юм уу энэ Монголд ирэх боломж нэ бид нар давхар каргог бид нар давхар зуулчилж өгнө гэсэн энийгээр бас манах бас давуу талтай зүгээр нөхөн очиад бараага яа татах уу ямар үнэтэй татах гэдэг ингээд гэдэг цаана судалтаа авчих гэдэг те тэгэхээр энэ дөрөв давхар ингээд бид нар каргоных нь асуудлыг шийдэж өгнө гэсэн хүмүүсүүд ингэж байгаа шүү. Манай монголчууд ихсээ 50 уусууд шүү дээ. За яг хоног нь болсон юм чинь гайгүй байлгүй дээ. За ингэж гээд амархан бүрддэг. За магадгүй та нар газраар аль болох хэм төсрэг бодоогоо та нар газраар очиж ээж магадгүй болноо. Энэ бол чөлөөтэй даа. А гол нь очиод эн чинь дэлхийн 200 гаруй улс орноор ганц манай монголчууд зориулж энэ кантон бэр биш байхгүй. Хитэн сая хүн. Өөрө 20 сая хүн амхад. Өдөрт хэдэн сая хүн тэр кантон бэр гүздэг. Тийм учраас нөгөө буудлын эрт захиалга тэр өгөх шаардлагатай. Ягаад гэвэл би нэг л гэж нэг бол нөгөө буудлаа захиалаагүй плец авахгүй. За яг ирээнээр дамжиж зам уудэр дамжиж ингээ очиж чинь гэдэг. Очиад яг хутуу гоохгүй шүү дээ. Майхан барих гэж байгаа юм шиг. Тийм майхан барих. Хэр талд явах гэж байгаа юм гэж болохгүй. Тэгээ яг бол энэ хүмүүс яагаад итгэдэг бол нөгөө өмнө нь ганц нэг яваад үздсэн хүмүүсүүдийн үгээр явчихдаг байхгүй. За кантон бэрс ялгаагүй юм блэ хизээч үс ялгаагүй юм блэ. Гүү байхгүй. Энэ чинь өөр яагаад гэвэл олон улсын үзэгсэлэн байхгүй. Тэ. Энэгээр тийм учраас та бүх маш сайн найдвартай жуулчлалын газар, маш сайн үйлчлэгээтэй ч юм уу, маш сайн төлөвлөж өчөөрэй. Бид нар газраар хийдэг байсан. Тэгвэл тэр улсад хайр цаг хугацааг өнгөрөөчдөг. Тэ. Газраар аваад Хөх хотоор ороод одоо юу гэдэг юм бэ? Магадгүй танжинаар ороод ингэж хямдхнаар явж болно. Манайх бол тэгэхгүй. Ер нь бол 6 шин 7 өдрийн аялчин бүх зардал нь VIP бүх юм нь ороод мандат нь ороод 5 авто буудал нь ороод өглөө ороо хоол нь ороод онгоцны тээзүүн Макаод хонох 5 авто буудал нь ороод 4 сая 290 мянгаар манах зарлагдсан баг. Ер нь суудлын тамаа хязгаартай байгаа гэсэн үг. За тэгэхээр бидний ярилцах цаг маань дуусчиход олбодгоор та төгсгөлийн 1 минутанд миний асууж ямжааг үзүүлэх байвал үзэгчдээ оалцсан шүү. Оо за. За, ерөнхийдөө нэг хөгжлөл компани бол ганц сая кантон бэргээ зарлцлаа. Манах ер нь бол гадаад 10 гаруй онд бол яг жуулчлал эрхэлдэг байгаа. За, жишээлбэл бол одоо яг хүүхдийн амралттай тохиолдолд жиний Бээжинг айл, Юниверсалтай айл, жиний Хөх хотын айл, за тэгээ Хайнань, тэ, Дубай айл байна, Турк айл байна. Маш сайн олон чиглэлийн айл. Тэгээ манай компани нэг зорилго нь юу гэдэг гэж. Өөрснөө бид нар судалгаад маш өөр төгсөйдөг. Маш өмнө нь явж
судалгаа хийсэн байдаг. Тэгжээд бид нар хүмүүсийн монголчуудыг тав тухтай аялал болдог. Таны гарсан манай компани зарсан аялын зардал чинь юун зарцуулагддаг вэ? Танд өөрчлөн зарцуулагддаг. Энэ кантон перч адилхан танд л зарцуулагдана. А бид нар яасан гэвэл энэ олон тэрний танай аялыг хялбар бөгөөд тодорхой болгохын тулд бид нар жуулчлалынхаа хөсөө авч ийнэ гэсэн үг байхгүй юу? Тийм учраас манай охин ер нь бол зөв сонголтыг хийж байгаараа битэн хямдын бодож тэ өөртөө төвөг үдэж байгаараа нэг бол заа магадгүй хилтэй ухстай байж болно тэ хуваараа явчих бол. Гэхдээ тэр яг тухтай хамарч чаддгүй шүү дээ. За маргааш шаах үлээ. Аппликейшны гарна. Дээрээс нь VIP гэхээс бас ялгарч байгаа л та тэ. Тэгээ манайх аль болох аялыг маш сайн хүмүүстэй өгөөчтэй хүртээмжтэй байдлаар ханддаг. Тийм учраас хөгжилтэй компани бол манайх мөнхөд одоо ард иргэдэд үйлчлэгдэн алба нээлттэй байдаг аа тэгээд. За баярлалаа. Ингээд хөгжилтэй аялал компани захирал Батцаахан хүрэлцэн ирж энэхүү аяллаа талаар Content Fair 2024 явагдаж байгаа талаар мэдээлэлээ дуулгалаа. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэлээ доор гарч байгаа утсаар холбогдох юм уу? Эсвэл Facebook-ээр хөгжилтэй аялал компани аяг байгаа тийм. Тэр хаягаарч мөн адил холбогдоод мэдээлэлээ авах боломжтой. Таны ажил үйлс өндөр амжилт хүсье. Баярлалаа. Танай хамт олон тус ажил амжилт хүсье. Нэвтрүүлэгтээ хамт ирсэн хүмүүст та бүхэнд баярлалаа. TV та телевизийн хөтөлбөрөөр үргэлжлэн та бүхэнд хүрсээр байна.